ирүүлмийн яам үзүүлж байна. Угаарлахын хорлоо сэргийлэх одоо сэргийлэхэд ялангуяа өвлө үйлдвэрлэл болж байгаатай холбоотойгоор угаарлахын хорлогын үндсэн шалтгаан нь шаталтын процесстой. Гэрээ халаах, автомашинаа халаах, за одоо ногоо хатгалдаг, зойрондоо халаалт ийм одоо үед бол хүмүүс угаарлахын хордож одоо амнаас эрсдэг юм тохиолдол гардаг. За тийм учраас угаарлахын хорлогоо сэргийлэхийн тулд яах вэ гэвэл нэгдүгээрт одоо тэр гэр орондоо төлөө нүүрстэй шатаахтаа бол аль болох дутуу шаталт үүсэхгүй удаан өгөхгүй байх ийм нөхцөлийг бол бүрдүүлэх. Хэрвээ төлөш шатахгүй удаан өгөөд байх юм бол тэндээс үүсэх угаарлахын хэмжээ бол маш их хэмжээгээр ялгардаг. Тийм учраас аль болох одоо гэрээ галлахтаа бол төлөө модоо тий өрдөж асаагаад тэгээд хангалттай ийм одоо гал асны дараагаар одоо сайжулсан туршээ хийгээд асах юм бол угаарлахын баг гарна. Хоёрдугаарт айлуудын зуух бол харилцаа адилгүй байгаа. Зарим айлын зуух бол загвар хэмжээнээс хамаарат магадгүй тий одоо сэгэлттэй эсвэл ийм одоо битэмжил муутай байж болно. Ийм тохиолдолд гэрээ галлах үед бол зуухнаас бол утаа угаар бол гэрийн дотоод орчинд ялгах боломжтой. Тэгэхээр иргэд бол хэрвээ галлагаа хийж байгаа цагт зуух нь битэмжлэл ямар байна, тэнд одоо завсар зайтай утаа гарч ийнү гэдэгт бас анхаарал хандуулж хэрвээ тийм бол зуухаа одоо битэмжлэлийг сайжруулах, за зуухаа шинжлэхтэй бас анхаарах зүйтэй. За дараагийн асуудал бол одоо хүмүүс иргэд гэрээ галсны дараагаар яндан их хөхийг бол хаачдаг. Илчээ хадгалах зорилгоор энэ үхэг хаана гэдэг нь өөрөө шаталттай явагдаад тэндээс ялгарч байгаа утааны гадагшаа яндагаар сорогдож гарах энэ гаралтыг багсгаж байгаа. Тэр энэ бол угаарлахын шалтгаан, угаарлахын хорлогын шалтгаан нөлөөлдөг томоохон ийм одоо хүчин зүйл. Тийм болохоор аль болох одоо бүрэн шаталт явагч дууссны дараа тэнд пишн дотор тий зуухан дотор хэрвээ утаа одоо өөгөх ийм процесс явагдаагүй тохиолдол үхэг хаана өгөхөөс биш шаталт явц дуусаагүй байхад хөхөөг хаах нь угаарлахын хордлого үүсэх хамгийн том шалтгаан болж байгаа. Тэгэхээр энэ асуудлууд дээр бол одоо иргэд нэгдүгээрт зөв галлах ёстой, хоёрдугаад зуух нь өөрөө утаас зуух яндангийн одоо завсар утаа сэглэлт байна уу гэдгийг анхаарах ёстой, гуравдугаарт одоо хөхөөг бол бүрэн шаталт явц дуусаагүй байхад хааж болохгүй. Ер нь бол хөхөө хаана гэдэг нь бол одоо энэ олон удаа давтагдж байгаа угаарлахын хордлогууд хамгийн гол том шалтгаан болдог. Монгол улсын эрүүл мэндийн яам.